Токиод холбоос үйдний хөтөлбөрийн хэмжээс мэдчилж байна. Манай байгууллагын уламжлал болгон хэддэг ажлын танилцуулга ажлыг хийж байна. Эхний бичлэгээр Ибараки аймагт байрлалтай жүжиг буудлын ажлыг танилцуулах гэж байна. Нийт 2 хүнөө сонгож шалгалтаар авна гэсэн байна. За, ажлын цаг маань шифт хэр өгсөн хуваарь хадга ойлцлээд ажиллах юм сарын цэлээ 200,000-аас эхлээд 230,000 болох боломжтой бонус олгогддог. Японы хэлний төвшингийн хувьд энэ хоёр стейж төвшөнтэй хүмүүсийг шаардж байгаа юм байна. За, энэ ажлын маань ярьслах 9 сарын 29 буюу маргааш. Дагаа тэгэхээр та бүхэн маргаашийн 13 цагийн ажлын өдөрлөгт өрж байна. 13 цагаас та ажлын өдөрлөгт оролцоод олон төрлийн компаний мэдээллийг сонсохоос гадна тухайн өдөртөө ярьслахтай компаниудаас аль нэгийг сонгоод ярьсан эхний бичиг авч үүнийг хадгалгуу 16 цагаас ярьсах боломжтой. Харин маань 2 цагийн дараа буюу 18 цагаас зарлагддаг учраас тэр өдөртөө өөрийгөө ажилд орсон гэсгийг мэдчихж болно гэсэн. За, үүнээс хэдүүд хөрөнгө мэдээллийг Японд байгаа хүмүүс маань T3-62T6-8058 гэсэн манай офисын дугаараас авах боломжтой. Мөн манай байгууллагад орноос ярьцлага авах боломжтой, онлайн ярьцлага авах боломжтой болсон мөд та дэлгэрэнгүй мэдээлэл авах хэрэгсэл юм бол миний Facebook болох Байсан Маршал гэдэг хаягаар холбогдоод мэдээлэл авах боломжтой. Бичлэгийн минь үзэн баярлалаа. Амжилт хүсье.